Зэлүү guys, энэ тэмцлэр Grow Garden тэгээд бүх жимс юмсээ зарах чинь garden зарах. За, тэгээд шууд бичлэгээр орсон. За, одоо эдрийг шууд зараал эхлэн дээ. Яа, юм муу мелонууд маань байна. За, миний Ember Lily байна. Хоёр Ember Lily байгаа. Тэгээд иймэрхүү юмнууд байна. Тэнд бол мэдээж Moon Blossom байна. Дээшээ Coconut байна. Тэгээд шууд зарж эхлэн дээ одоо. За, тэгээд тэрүүгээр дахиад Ember Lily, хоёр Ember Lily те. Yes. За, тэгээд иймэрхүү юмнууд байна. Тэгээд юу гарах магадaltaй гэсэн. Honey Blossom. Тэгээд би энд суглууллаа. Тэгээд энд байгаа нэг pollinate fruit-ээ хадгалаад тэгээд ийшээ очиж хийсэн, зарахгүй pollinate-тэй зарахгүй мөртлөө ийшээ очиж нэг яагаад ихс хийж утсан. За, шууд аваад зараад эхлэе да. Яа, одоо хий төрд юм бол би бүр энд бүр зориулаад уул надад 22 тэрбум бай, 20 хэдэн тэрбум байсан. Тэг би бүр зориулаад бүр бүх юмаа зарсан ш бүр. О, бүх амар их авсан ш, би бүр мөнгөөр шал хэрэггүй хэрэггүй баах юм аваад мөнгөө бүр дуусгасан байдгийн. Тэг яг үлдсэн 1 тэрбумаараа тэгээд үлдээгээд тэгээд зараад эхлэх чинь. Ер нь бол амар муу байгаа миний mutation гүүд. Одоо энэ зүгээр шууд frozen shocker мок, тэгээд амар муу муу юмуд байгаа. Шууд зарна. За, манай муу melon д маань хэд өрөх нь үзье. 11 тэрбум. Okay. За, одоо бусдад нь зараад эхлэндээ одоо энэ blood banana-ыг энэ зархаас яана үн хөрөхгүй байх үү. Одоо хэрэгтэй гоё юм байхгүй чах надаа. Тэгээ олигтой mutation ч байхгүй. Амар удааг байхгүй юм бол. Олигтой гоё mutation байхгүй. Тэгээ тэрийг аваад зарыг хийгээд мөн хөрөх болов явах. За, тэрийг аваад нөө бүр гацж байна. Ямар их blood banana руу явах ёо. Йоо, дэлбэрлээ, дэлбэрлээ, дэлбэрлээ. За, зарыг зарыг зарыг. Уул нь одоо найзын boost гэдэг бол нь ороод ирсэн л байна да. 20% хэр. За, эдрийг эгээс зарыг. Нэ юу? Аа, за, 68 сая. За, эдэр бас өнөрөхгүй юм байна л та. Эдрийг болио. Хэрэгтэй юм амар. За, Ember Lily идэ хэдэн килограмм юм? 36 кг. За, нэг хэдлээ зарыг заа. Хэт өрхнөөс те. Сони шүү дээ. Зүрхлэхгүй. Аа, okay, зар. Mutation гоё юм байхгүй гэж чадна нэрээ. Oh no. Угаасаа өнөрөхгүй тодорхой байсан л та. Тэгэл энийг үз. Энэ арай том Ember Lily байсан шүү. Энэ арай өнөрөж gold гэж байгаа шүү дээ. За. Энэ сая хөрөн килограмм ихтэй. Тэг төрхөө. 200 сая. Okay. Oh no. За. За, pepper үүд бол авчлаа заяа. Одоо pepper үүдээ заръя. Pollinate-д бол би цуглуулаа яваад байгаа. Өөртөө аваад. Гэтэ update гарахаар нэг би бичлэг хийнэ. Ямар update гарах нь те бас. Харж байгаа бас нэг бичлэг хийнэ. За, тэгэхээр одоо grapefruit-д заръя. За, grapefruit авчлаа. Update гарахаар би нэг бичлэг хийнэ гэж бодож байна. Өнөө өрөө юм биш те. Аа, nice. Маргааш орж магадгүй юм байна. Update юм бичлэг. За, өөр юу вэ? За, coconut-д аван да бас. Тэр coconut чи яг дараа нь дараа. Одоо тэр какао авчих, какао. За, какао авчлаа, одоо даръя. За, би зарим pollinate-үүдээ шууд зараа идчих. Нэг 10 кг хүрэхгүй байлаас тэгээ шууд зараа идэж байгаа. За, бусдад нь зүгээр шууд авч байгаа. За, ямар update гарах юм бол доо гэж. Надад юм юм. За, мөн плюс авч. Надад юм юм update нь юу талаарх юм уу байдаг байхгүй. Тэр гарангуут л хараал за за тиймэрхүү update гарах юм байна гэж бодвол тэгэл харангуут тэгэл өөрөө ойлгочтой шүү дээ. Яг ямар update ны update ны талаар юм бол мэдээлэл бай мэдээлэл байхгүй байхгүй надад бол. За, энэ update ны талаарх бичлэг бол маргааш байх гэж бодож байна. Эсвэл өнөө орой шууд оруулчих магадгүй л. За, муу мэлэн бас хөрхийн зарагдаж байна. Moon melon, moon blossom. За, beanstalk авчлаа сая. 400 сая. Яас үн өрөхгүй шүү. Гэтэ mutation байлгаж хурдсан бол бас алхах байсан л та надад. Тэгээ тэрийг бүгд нь аваад. Гэхдээ mutation гоё юм байхгүй надад. Mutation ч яг их гоё гоё өөр гоё mutation байсан бол яг үн хүрээд бүр алж авах бараг триллион болчихсон баг шүү дээ. Гэтэл за, зари зари зари. Оо. Би бүр харамсаад байна. Бол надад 20 хэдэн тэрбум байсан байхгүй юу? За, lilac ууд авсан. За, чи надад бол 20 хэдэн тэрбум байсан юм а. Тэгэд би нэг бичлэгний төлөө ингээд хамаг юм аваад тэгээд харамсаад байх юм бүр. За, мангонууд авсан. Одоо мангонуудаас pollinate нь ялгаад явсан зарна. За, зари зари. Тэрбум. Энэ бас хөрөхгүй юм л да. Одоо бас өөр байхгүй. Тэгээд dragon fruit ч хөрөхгүй. Тэгээд dragon fruit, тэгээд coconut хоёр байгаа. Тийм ч хөрөхгүй тэгэл. Йоо, хайр юм, хайр юм, хайр юм. Йоо, guys, би буруу юм хийжээ. Ямар ч mutation гүй байхгүй, юу ч байхгүй хатан би зараа хийцэн буруудлаа бүр. No, guys, би бүр амар буруу юм хийлээ бүр, ёо. Бүр юу ч хүрдэггүй эдгээр нь бүр. Үн 20 хэдэн тэрбум байсан байхгүй. Тэрийг тэгээд бичлэгний төлөө тэгээд баахан хэрэггүй хэрэггүй юм аваад тэгээд үрцэн байхгүй. За, одоо яах вэ? Тэгээд бичлэгний төлөө хийж байгаа юм да. Тэгээд эдрийг аваад бүгдийн зарыг зарыг. Бүгдийн зарыг хийж өрөх нь үзье. 13 сая. За, 17 тэрбум бас дээшлэхгүй юм байна л да. Одоогоос энэ lilac ууд яг авахдахгүй юм бэ? Том болсон мөртлөө авахдахгүй байх. За, тэгээд одоо coconut, dragon fruit лээ дээ. За за, coconut авъя. За, coconut юу юу дүүрэгчлээ шүү. Coconut д угаасаа хүн хөрөхгүй, угаасаа хөрдөг л байхгүй. Sorry. Тэр бүр сая хараа. За, яг яг тэгээд ингээл дуусч байгаа юм байна даа. Одоо dragon fruit тэгэл өөр юм байхгүй шүү дээ. За, зүмхэхгүй юм байна л та. Coconut зараач яач. Аа, за, зарагчсан. За, тэгээд dragon fruit аваад тэгээд бас зарагт өнөрөхгүй л дээ бас тэгээд. За, тэгээд энэ дэмжлэг нэрээ дуус. За, дуусаад. Тэгээд энэ дэмжлэг нэрээ дууслаа. Тэгээд үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Гарахт өө seed. Тэгээд seed чалгаа гарч ирсэн. Тэгээд seed чалгаа дуусгах. Эрэхтэй ч юм байна. Тэгээд энэ coconut наа яа. Тэгээд энэ дэмжлэг нэрээ дууслаа. Тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Гарахтаа like, subscribe дараагаарай. За, тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Хэлчлүү. За, мэдгүй мэдгүй. За, тэгээд bye.